Naman. Ezekiel нэгийг унши. Ezekiel 1-р бүлгийг унши. 30 дахь оныхоо 4-р сарын 5-ны өдөр намайг Хебра голын дэргэд цөллөгчдийн дунд байхад тэнгэр нээгдэн би Бурхны үзэгдлийг үзв. Ихахын хааны цөллөгийн 5-р он байв. Тэр сарын 5-нд халдээчүүдийн нутгийн Хебра голын дэргэд буудсын хөвгүүн дахилж Эзекиэлд Эсний үг тодорхойгоор иржээ. Тэнд Эсний мотор түүн дээр ирэв. Харагтун умардаа салхишуур үргэлжлэн цацарч гялбах галтай асар том үүл ирэхийг би харлаа. Түүнийг нь тойрон хурц гэрэл галын голд нь улайсан төмөр мэт зүйл байв. Түүн дотор 4 амьтан амьд биет үзэгдлээ. Дүрх нь хүмүүн мэт боловч тэд тус бүрдээ 4 нүүр 4 талавчтай аж хөл нь цэх хөлийн уул нь тугалны туруу мэт агаад өнгөлсөн хүрэл адил гялалзж байв. Далавчнуудынхан доор 4 талд нь хүний гар байв. Тэр 4-ийн нүүр далавчнуудын хувьд далавчнууд нь хоорондоо шүүргэн хөдлөх үедээ нүүрнүүд нь эс иргэнэ бүгд чигээрээ урагшилж байлаа. Нүүрнүүдийнх нь дүрс болбоос тус бүр хүний нүүртэй, дөрвөлээ баруун талдаа арслангийн нүүртэй, зүүн талдаа бухын нүүртэй, мөн дөрвөлээ бүрэгдийн нүүртэй байлаа. Нүүрнүүд нь тийм байв. Далавчнууд нь дээгүүр дэлгэгдсэн агаад тус бүр нөгөөхөө шүрэгсэн 2 бие бүрхсэн 2 далавчтай байв. Тэд тус бүр чигээрээ явж байлаа. Сүнс хаашаа явах гин тэд явах үедээ эс иргэнэ. Амьд биетүүдийн гол гал шатаж буй нүүрс мэт амьд биетүүдийн дунд нааш цааш хөдлөгч буй бамбрууд мэт харагдах нэг юм байв. Гал нь гэрэлтэй бөгөөд тэр галаас аянга гялбаж байлаа. Амьд биетүүд аянгийн гялбаа мэт нааш цаашаа захилж байлаа. Намайг амьд биетүүдийг харж байх үзэгтэн тэр 4 амьд биетийн дэргэд тус бүр дөрвөлөнд нь зориулагдсан нэг дугуй газар дээр байв. Дугуйнуудын гадна төрх хийцэн гялалзсан биндрия мэт тэд дөрвөлээ адил хэлбэртэй байв. Тэдний гаднах төрхийг хийц гэвэл нэг дугуй нөгөө дугуйныхаа дотор байгаа мэт байв. Тэд хөдлөх бүрдээ 4 зүгийнхээ аль нэг рүү чиглэн явах үедээ эс иргэнэ. Мөрүүд нь сүрлэг болоод аимшигтай. Тэр 4 дугуйн мөрнүүдийг тойрон 4 нүд байлаа. Амьд биетүүд хөдлөх бүрдээ дугуйнуудад тэдэнтэй хамт хөдөлж мөн амьд биетүүд газраас дээш өргөдөх бүр дугуйнууд ч бас өргөдөж байлаа. Сүнс хаашаа явах гин тэд сүнсний явсан тийшээ явж дугуйнууд нь тэдэнтэй цуг өргөгдөв. Учир нь амьд биетүүдийн сүнс дугуйнууд дотор ажээ. Тэдгээрийг явахад эдгээр нь ч явж тэдгээрийг зогсоход эдгээр нь ч зогсгож амьд биетүүдийн газраас өргөгдөх дугуйнууд тэдэнтэй цуг өргөгдөн. Учир нь амьд биетүүдийн сүнс нь дугуйнууд дотор ажээ. Амьд биетүүдийн толгой дээгүүр нь огторгуй мандал мэт сүрдмээр болор мэт нэгэн зүйл тэдний толгой дээрээс дэлгэгдсэн байв. Мөнөх огторгуй мандал дор далавчууд нь нэг нь нөгөөгийнхөө зүгт шулуухан сунгагдсан байв. Тус бүр биеийнх нь нэг ба нөгөө тал бие бүтээсэн 2 далавчтай байв. Тэднийг явах үед их усны шуугиан мэт төгс хүчит нэгний дуу адил далавчнуудын чимээ буюу хаарангийн чимээ мэт хөл үүмийн чимээг би сонсов. Тэд зогсохдоо далавчнуудаа буулгаж байв. Тэдний толгой дээрх мөнөх огторгуй мандал дээрээс дуу гарлаа. Тэд зогсох бүрдээ далавчнуудаа буулгаж байлаа. Тэд толгой дээгүүрх мөнөх огторгуй мандлын дээд талд гадна төрхөө эндэрлээ чулуу сентитэй төстэй нэг юм байлаа. Сентитэй төс уг номын дээр өндөр хүний төрхтэй дүрс байваа. Тэгээд би харвал түүний ууснаас нь дээш төрхнөөс нь дотор мөн эргэн тойрондоо гал мэт харагдах улайсан төмөр мэт зүйл агаад ууц нь түүний дотор байлаа. За ямар ч байсан Ezekiel номын эргэн тойрон туяа бороотой өдрийн үүлэндих солонго адил байлаа. Үзэгдэх төрхний эсний цаг жавхлантай адил байв. Би түүнийг харамгцаа нүрээрээ унаад айлдагч нэгний дууг сонсгоо. Амин. За Ezekiel-ийн хувьд бол
Тэр цаг үед бол 30 орчим настай байсан. За тэгээд нэгдүгээр ишлэл дээр болохоор 2 дээр байна. Йохахины хааны цөллийн 5 дугаар он байв гэж хэлж байна. За Зэдекия хааны талаар бол бид нар сонсон. Зэдекия хаан бол сүүлчийн хаан байсан. Юдагийн сүүлд байсан бол хаадууд Йошия хааны хүүхдүүд байсан юм байна. Тэгээд түүний хүүхдүүд нь бол муу хаадууд байсан. Тэгээд Юда хаанчилж байсан хаанууд бол удаан бол хаанчилж чадаагүй. Яагаад тэгэхээр Бабилон бол байнга дайрч орж ирж байсан. Тэгээд тэр цаг үед бол Иеремия бол үгийг дамжуулж байсан. За тэгээд Йохва сүүлээс 2 дэх Зэдекия хаан бол сүүлчийн хаан байсан юм байна. Небухаднезар хаан Бабилон бол хэдэн үе шаттай Юдаг бол дайрч байсан. Нэг удаа орж ил бүгд нь байхгүй болгочоогүй хэдэн удаа бол орж ирж байсан. Тэгээ одоо бол энэ цаг үед бол Бурхны өргөө бол байсан. За эхний ээлжинд бол орж ирэхэд Бабилон дайран орж ирэхэд бол олдогдсон явсан хүмүүсийн дотор бол Изекэл байсан. За Изекэл бол тэнд баригдаад бол 5 жил болсон. 5 жилийн туршид Бабилоны тэр гадна талд нь би бол дахилж хийх ёстой байтал харамсалтай Изекелийн хувьд бол Бурхны ажлыг хийж чадахгүй. Юу ч хийж чадахгүй байсан тэр цаг үед тэнгэр бол нээгдэн тэгээд үзэгдэл бол үзсэн. Энийг сайн мэдх юм болвол Йошия хааны хүүхдүүд бүгд захирч Йохаким, Кин, Зэдекия хаан тэр цаг үед бол Иеремия бол үгийг дамжуулсан. Харин Изекелийн хувьд бол Бурхан Бабилоны тэр гадна байгаа Юдэ хүмүүст үгийг бол дамжуулж байна. Даниэлийн хувьд бол мөн тэр үед бол мөн бол баригдаж явсан. За Бабилоны бол тэр дотор бол бүр орсон. Хааны бол тэр сүнж байсан шүү дээ. Даниэл бол Бабилон дотор, Изекел бол Бабилоны гадна талд баригдсан хүмүүсийн дотор болол энэ хүмүүст итгэл найдварыг өгөхийн тулд Изекел бол дахилж бөгөөд иш үзүүлэгчээр бол Бурхан хэрглэж байна. За бүрийн нарийн тодорхой зүйлүүдийг бол орой бол би тайлбарлах болно. Энийг бол нэг тийм хэцүүгээр харах хэрэг байхгүй. За тэгэл Изекел нэвтрүүлгийг ихэнх хүмүүс болохоор маш их хэцүүгээр хараад байдаг. Тэгэхээр энийг харахаар сонирн байгаа үз. Эргэж байгаа. Дугуй байна. За хүний царай амтны дөрөв тэгэл даалгавчнууд нь хоорондоо шүргэлдөөл дугуун дотроо эргэлдээл гээл дугуйнууд нүдтэй гээл энэ болгоныг бид нар ингээ нүдэрээ харлаа гэж бодъё л да. Айгаад бол бид нар энийг харж чадахгүй байхаа тэр хэмжээгээрээ агуу бол үзэгдэл байна. За тэгээд Изекелийн хувьд бол энэ үзэгдлийг харж байна шүү дээ. За өнөөдөр миний хэлэх гэж хүсэж байгаа зүйл би энэ үгийг харахтаа явах тусам ойлгож байгаа зүйл Бурхан ямар ч цаг үед байсан Бурхан өөрийнхөө үгийг бол илчилдэг, Бурханы хүслийг илчилдэг. Тэгэхээр энэ ард түмэн
бол боочлолоод бол боос явж байна шүү дээ. Тэр шалтгаан нь хэдхэн жил нэлээд олон 100 жилийн туршид бол бурханд дуулуургүй байна. Тэгээ бурхны ямар хийсрэг үсч байна. Изекэл номыг харах юм бол яаж ингэж хуваагдаж байна гэхээр Израилийн тэр хуурамчтай бол аимшигтай бөгөөд аимшигтай байсан юм байна. Хэрвээ гадны хүн байсан бол тэрийг бол хайж харахгүй байх. Харин бурхны хувьд, бурхны ард түмний хувьд дуудан, тэгээ түүний итгэлтэй эцэг өвгдөд бол гэрээ хийсэн. Бурхан үгээ сахихын тулд бурхан эцэг хүртэл юу хийсэн бэ гэхээр Израиль Юдаг бол хаяагүй шүү дээ. Бурхан бол байнга ойртон ирж байсан. Яаж ойртож ирж байсан бэхээр үгээ байнга л өгч байсан шүү, зүлэгчээр дамжуулаад үгээ илчилж байсан. Изекэл номыг харах юм бол аимшигтай үд гайхамшигтай алсын хараагаар эхэлж байна. Бүх зүйлүүд ерөөсөө зөвхөрсөн, дууссан гэж бодож байгаа хүмүүс байна. Яагаад яг тийм үед бол ийм үзэгдэл харсан? Үгүй ээ, дуусаагүй. Миний хүсэл биелэгдэнэ. Би өөрийнхөө хүслийг хийхин тулд өшөө илүү хөдөлнө гэдгээ бол харуулж байна. Хүмүүсийг харахад бол энэ мөхөл байх. Харин Изекэлч гэсэн түүний хувьд хийх зүйл алга байна шүү дээ, зүгээр л гарал. Дахилчийнхаа ажлыг хийж чадахгүй байна. Ариун газар орох ёстой байтал тэгээд боолцлогдсон, баригдсан тэр дүр. Тэгээд тэр Бабилоны гадна тал сууж байгаа үнэхээр дүүний артсан сууж байгаа тэр дүр. Тэр цаг үед бол Изекэлд бурхан бол харуулж байна. Бурханы ажил дуусаагүй гэд 70 жилийн туршид Бабилоны гадна талд байгаа тэр юудын хүмүүст бурхан үгээ өгч, найдварыг өгч тэглээгээд бүгд зүгээр хэдэн 7 хоногийн өмнө, хэдэн сарын өмнө бүх зүйл сэргэнэ гэж бол хэлээгүй. Бурхан хүмүүсийн тэр орчин нөхцөл байдлыг харж байгаа юм биш. Тэр хүнд бол юу тохиолдож байгааг харж байгаа юм биш. Тэрийг харах юм бол мэдээж тэд нэр хичнээн өрөвдмөр билээ. Харин бурхан бол тэр нөхцөл байдлыг харахгүй, харин бурхан өөрийнхөө гэрээг, бурханы хэлсэн үг, тушаал гэж бол байна. Тэрийг бүгдийг хийж үлдэхийн тулд энэ 70 жил өнгөрөх хэрэгтэй. 70 жил өнгөрөөд тэгсэн ч гэсэн бурхан бол үгээ алсын харааг өгч, энэ алсын хараа гэдэг маань Изекэл энийг хараад, Изекэлийн хувьд бол маш их шууд тэр үзэгдлийг хараад бол өвдөгсөгдөд унж байсан баха. Тэгээд энэ үгийг бол Изекэл дамжуулах хэрэгтэй юудын хүмүүст. Та нар бол найдвар алдаж болохгүй. Бид нар энэ үгийг дагаж явах ёстой. Эцсийн хүртэл дуулууртай байх хэрэгтэй. За Изекэлийг бичгтээ Иеремятай адилхан бурхан бол урдчилж өгөө өгч байна. Тэр юу вэ гэхээр чи хичнээн энийг дамжуулсан ч гэсэн тэд нар бол дуулууртай байхгүй, хүлээ авахгүй гэж бол хэлж байсан. Урдчлаад бурхан бол хэлсэн. Миний хувьд ч үгийг дамжуулахад тэр хүмүүсийн зүрхээ хатгаж байгаа, тэндээс уйлаад гэмсэж байгаа, үевэл авлаа гэж хэлэх юм бол ямар чухал вэ? Хичнээн үгийг дамжуулсан ч гэсэн амьдралаараа үгийг дамжуулахад бол гэмсэж байгаа хүн алга байна, дуулууртай хүн ч алга байна, гэмсэж байгаа хүн ч алга байна. Үгийг дамжуулж одоо хэцүү болох байхаа. Изекэлийн хувьд ч гэсэн бурхан бол Изекэлд урдчилж үгээ хэлж бай. Бид нар бол миний үгэнд дуулууртай байхгүй.
Тэгэхээр тэнд байгаа хүмүүс зөвхөн би нүгээ өгч байгаа юм шээ. Энэ бол миний гэрээ, миний тушаал тийм болохоор одоо энэ хүмүүсийн төлөө биш, дараа нь тэр хүмүүсийн төлөө сургаал болохын тулд энэ үгийг дамжуулаа гэж хэлж байна. Бурхан илчилтийн үгийг бол зогсохгүй юм шүү дээ. Илчилтийн үг бол ямар ч цаг үе байсан. Еврей номыг харах юм бол ингэж хэлдэг. Өнөөдөр. Амен. Өнөөдөр та нар ариун сүнсний дуу хоолойг сонсох юм бол та нар зүрх сэтгэлээ хатууралгүй ирээд эзний үгэнд дуулууртай бай гэж хэлж байна. Тэгэхээр энэ үг бол бичигдэд тэмдэглэгдсэн үг. Өөр бол шинэ илчлэлт гэж байхгүй. Ягаад гэвэл бичигдсэн үг. Бурхан бүгдийг хийж үйлдсэн. Энэ зүйлүүд бол Библийн ном дээр бичигдсэн. Харин ариун сүнс Бурхан энэ цаг үетэй адилхан. Ариун сүнс Бурхан бол сүнслэг хүч чадлыг өгнөө. Тэр сүнслэг хүч чадлаар өнөөдөр гэж хэлж байна. Маргааш биш. Өчигдөр биш. Өнөөдөр. Ариун сүнс Бурхан бидэнд зааж өгөхийг хүсдэг. Сүнслэг хүч чадлаа харуулахыг хүсдэг. Үргэлж Бурханы хаанчлыг илчилхийг хүсдэг. Амен. Харин бид нар болохоор зүрх сэтгэлээ нээхгүй байгаа. Тэр их самбараагүй ертөнцид уусаа орсон байгаа учраас Бурханы хүслийг ойлгож мэдэхгүй дуу хоолойг сонсч чадахгүй байна. Харин жинхэнэ бид нар Бурханы өмнө даруй байж, үгийн өмнө даруй байж, ариун сүнсний өмнө өвдөг сүгдэх юм бол Бурхан ариун сүнсээр Бурханы үгийг бидэнд илчилж өгнө. Амен. Энийг бид нар хүлээн авах хэрэгтэй. Өчигдөр гэрэн дээр ч гэсэн Бурхан зогсохгүйгээр ингэж болвол алсын харааг өгч байна. Тэр цаг үед алсын харааг авсан бол өнөөдөр бид нар тэрнээс ч илүү алсын харааг авах хэрэгтэй шүү дээ. Тэр цаг үед ямар ариун сүнс байсан юм биш. Гэтэл бид нар ариун сүнсийг өнөөдөр хүлээн авсан шүү дээ. Ариун сүнсийг хүлээн авсан бол алсын хараагаар зүүдлэн Бурхан ариун сүнсний бэлэг авьяасуудыг хүлээн авч хүч чадлаараа Бурханы хүч чадлаар хий гэж Бурхан хэлж байна. Гэтэл энэ яагаад хийгдэхгүй байна вэ гэхээр тэр хэмжээгээр бид нар өнөөдөр ариун сүнснийг сүнслэг зүйлүүдийг авч чадахгүй байна. Ариун сүнсний тэр сүнслэг зүйлүүдийг үзээ авсан юм бэ. За би 30 жилийн өмнө аврал авахд тэнд маш галуу байсан. Тэр бол асуудал. Тэр цаг үед халуун байсан юм бол ямар нэгэн сэргэлтийн үед халуун байгаал кемпэд гарахад л халуун байгаал өдөр болгон халуун байх юм бол энэ үзэгдэл чүүд Бурханы ажлуудыг бол гайхамшигтай хийгдэх үү. Бурхан бол илчлэхийг хүсэж байгаа тэр үгээрээ дамжуулж илчилж байна. Бурхан амен. Түүний өмнө Бурханы өмнө бид нар өвдөг сүгдөөд зүрх сэтгэлээ нээж ариун сүнсний сүнслэг хүч чадлуудыг хүлээн авахыг хүсэж байна. Бурханы үгийг ойлгохыг хүсэж байна. Тэнгэрт бидний эцэг минь таны нэр ариунаар дурсагдж таны хаанчлал ирэх болтугай. Өсөлтөн тэнгэрчийн газар дээр биелэх болтугай. Өдөр тутмын даалгыг энэ өдөр бидэндээ өгөөч. Бид өртөнгүүдээ уучлсны адил бидний өрийг уучлаач. Бидний сорилтонд бууруулаач. Бузар муугаас гэтлгээж учир нь хаанчлал чадлаар дарсар мөнхөд таны. Амен.